нүглэний мэндийгээрээ. Би ч гэсэн одоо сэсийн шийдвэрийг хүлээж авах боломжгүй өгсөн талтай байгаамаа. Ер нь аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч бол бас одоо ард түмний төлөөлөл учраас энэ асуудалд бол бид нэр шүүх хүчний байгууллага гэж ингэж шийдгээс илүү бас тэр ард түмний төлөөллийн шийдвэрийг бас харах ёстой. Яагаад тэгдгүүг бол ер нь энэ төлөөллийн байгууллага бол ард түмний мандатыг авч ажиллаж байгаа. Улс төрийн нөлөөлөлд өртөж болох боломжтой юм итгээд байдаг. Ялангуяа одоо нэг хоёр хүн хүний зөрөөтэй байх юм бол энийг зүгээр л ийм асуудлаар шийдэх боломжтой. Тийм учраас улсын хурлын гишүүн халдшгүй байдаг, энэ төлөөллийг хэрэгжүүлж байгаа иргэдийн төлөөлөгч халдшгүй байдаг. Нэг хүний зөрөөг шүүхэр шийдэж болохгүй. Ийм л зүйл. Тэгээ ер нь энэ үндсэн хуулийн цэцийн үндсэн хуулиас хамарж байгааг хизээ зогсоох юм бэ? Тэр үндсэн хуулийн 2016 оны дүгнэлтэд эргэж харсан ийм зогсгүй юм хийсэн. Тэрнээс болоод өнөөдөр одоо энэ сонгуулийн хуулийн асуудал орж ирж байна шүү дээ. Бид нэр 19 онд үндсэн хууль хэлцэхдээ холимог тогтолцоог дэмжээгүй. Холимог тогтолцоо унсан байдгийн санал хураалтаар. Тэгэхэд буцаагаад их хурл шийднэ гэсэн ийм гачин дүгнэлт гаргасан. Тэгээ тэнд бол одоо тэтгэврийн нас нь хэтэрчсэн хугацаа нь дуусчихсан юм болсод а тэгээ одоо үндсэн хуулийн зөрчилтөөс маргааныг шийднэ гэдээ ингэ сууж идэг. Энийг одоо болиоломрын нэг хурлын дарга. Энэ явуулсан гурван байгууллага нь одоо анхаар. Ер нь үндсэн хуулиас эхлээд үндсэн хуулийн цэцээс эхлээд Монголын төр дампуурч байна. Энэ чинь хулгайтай ялгаа байхгүй. Төрийн эсрэг гимтэр хийгээ сууж шít тэнд. Үндсэн хуулийнхаа эсрэг гимтэр хийгээ сууж. Үндсэн хуулийн эсрэг гимтэр хийгээ сууж. Ард түмэн гишүүнээ сонгохдоо ямар нэг байгууллага дамжихгүй сонгоно гэж 16 он дүгнэлт гаргачаад одоо болох юм шигээрээ сууж шít. Зүнцэн байна. Энэ үндсэн хуулийн цэц тэтгэвртэй гараад зүнцэн байна. Тийм учраас энэ зүнцэн улсуудыг буцаад тат энэ хууль ус шийд гаргасан улсуудыг эргүү хариуцлах хүлээлгэ. Төрийн эсрэг гэмтэр хийсэн энэ улсуудыг үндсэн хуулийн үндсэн хууль төрийн эсрэг гэмтэр хийсэн улсуудыг ингээд суулгаад яаж болохгүй. А энэ ингээд суугаад байх юм бол магадгүй ард түмний хөдөлгөөн болж ард түмэн босох байдал төрнө. Үндсэн хуулийн хямрал гэдэг бол энэ ард түмнийг босгодог. Тийм учраас үндсэн хуулийн цэцгийн гишүүдийг сонгохдоо бид нар маш олон хэмжүүрээр сайн ярьж сонгохгүй бол болдоггүй. Үндсэн хууль гэдэг бол энэ улс орш тогтнохын дээд эрх хязгаар. А гэтэл тэрийгэ нулмаа тэрийгэ сүйтгэж сууж байгаа улсуудаар өнөөдөр бид нар үндсэн хуулийн цэцгийн дүгнэлт хийлгээд байж болохгүй. Энэ асуудлыг төрийн эрх барих дээд байлгын их хурл нин даруй хэлцэх хэрэгтэй их хурлын дарга. Тэр хугацаа нь хэтэрсэн улсуудаа тэр тэтгэвртэй гарцсан улсуудаа аваад тэр хуулийн байгууллагад нөөг тэр үндсэн хуулийн эсрэг гэмтэр хийсэн тэр зүйл залтаар нь үг. Ингэж Монголын төр цэвэршихгүй бол үгүй хамгийн цэвэр ариун байх цэцэн өөрөө ингэ сууж яхаар яаж энэ Монгол төр энэ Монгол улс цэвэр ариун байх юм бэ? Тэр яригдээд байгаа хулгай тэр нүүрс бай тэр хөгжлийн банкны хулгайгаас илүү юм чинь энэ байхгүй юу? Үндсэн хуулийн эсрэг гэмтэр. Оюуд толгой дээр их орноо зарцсан байхад хэн ч ял авахгүй шүү дээ. Их орныхын эрх ашгаас урвчхад яах ч үгүй. Үндсэн хуулийн эсрэг гэмтэр хийгээд цэцгийн сууж яхад Монголын төр таг суугаал байж гэнэ. Ер нь энэ асуултад холбогдуулаад хэлэхэд цэцгийн тухай хуулийн 5 дугаар зүйл дээр цэцгийн гишүүн гэмтэр гүйцэтгэсэн шүүхээр тогтоосон бол эргүүлэн татах асуудлыг тухайн томилсон байгууллагын саналыг үндэслэн улсын их хурл эргүүлэн татаж болно гэж байгаа. Яг ажил логикоор бол энэ залт за ингээ босод ижил төстэй бүх хуулинд ийм агуулгатай залтууд бий. Төрийн албаны тухай хуулинд за ерөнхийлөгч бас томилдог албан тушаалтнууд дээр улсын их хурл дээр томилдог албан тушаалт яг адил зохицуулалттай татаж болно гэсэн. Тэгэх юм бол яг энүүгээр ингээд энэ процессыг зохицуулсан залтаар бүгд яг энэ стандартаар явна гэсэн үг бол шоо шүүхэн шийдвэр хүчин төгөлдөх. Хоёрдугаарт нь энэ ч өөрө ард түмний төлөөлөгчдийн байгууллагын бүрэн эрхийн баталгаа учраас цэцэн гишүүний ч гэсэн бүрэн эрхийн баталгаа гэж байгаа учраас энэ бол ингээд үндсэн хууль болон бус туйлтайгаа
процесс засаг юм дээр энэ зөрчил үүсэх юм байна. Хоёрдугаарт нь давасрын гүшүүний яриад байгаа зүйл бол давасрын гүшүүн манай гүшүүд бас яг хойлоосаа үзээд улсын хурлаас томилдог байгууллагуудын одоо дараг зэрэг гүшүүдийг томилгоог чөлөөлөх, эргүүлэн татах, огцруулах асуудлыг тухайн байнгын ороо санал дүгнэлт гаргана гэж байгаа. Ер нь бол улсын хурлын хяналтын тухай хуулиар улсын хурлын дарга санал болгодог тэмдэг энэ төр байх болсон шүү дээ. Улсын хурлын дарга бол ерөөсөө 76 гишүүний нэг. Тэгэхээр нэг гишүүний саналаар асуудал хэлцдэг. Тийм учраас хэрвээ тийм асуудлууд байх юм бол за зарим тэр хуулийн зохицуултууд алдсан бол тухайн байнгын ороо санал дүгнэлт гаргаад тэгээ энэ асуудлуудыг хэлцэх ийм дэгтэй. За давасрын